За энэ хоосон маань одоо 4-өөс 6 хоногийн дараа одоо энэ овоолын дундуур нэг чинь ёроолын даваар гарч ирж байна. Овоолын дээр доор аваад суугийн аваар гарч ирж байгаа. Энэ овоолын ёроол шүүж гарч ирж байна. Энэ шүүж гарч ирэх хугацаанд нөгөө бүхэн өчг маань хөдөлт байгаа цэсийг өөртөө шингээгээд хөдөлт байгаа цэсийг одоо шингэн байдлаар шингэн хэлбэр шингээгээд овоолын ёроолоор ингээ аваад хөдөлт цэсийг нь аваад 20 оноос хойш тасралтгүй болсон. Тэгээд энэ зөв нэг 4500 орчим тонн хэдий савна гэсэн дэлгүүрт явж байгаа. Энэ баган за энэчнээс мөн адилхан яг өмнөх одоо оолохтой адилхан дээр одоо борооч болно. Энэ хөдөөний дундуур дуусмыг нэвчиж доогоороо гарч ирээд за ингээд сая цуугаар дамжаад үндсэндээ манай үйл ажиллагааны цөөрмөд рүү дамжаад байж. За иймэрхүү байдалтай ингээд хараа хов хоосыг хийсний дараа одоо энэ одоо хэд хоног ургацсан байгаа гэсэн. Ингээд ургасаар агаад зузаараад саяны хураалт бол хийж байна гэсэн. Манай үйлдвэрийн хүчин чадал бол 10,000 тонны хүчин чадалтай. Гэхдээ одоо нэг хөдрийн нөөц маань дуусж байгаа учраас бүтээгдэхүүн үйлдвэрлэл маань дагаад бууж байна гэсэн. Тэгээ энэ жилийн төлөвлөгөө бол 6,000 тонныг бол энэ жилийн төлөвлөгөө 6,000 тонн. 2024 онд бол 5,000 гаруй тонныг үйлдвэрлэсэн. За нэг засгийн газрын шийдвэрээр үйлдвэр зогсоосон холбоотой бүтээгдэхүүн үйлдвэрлэл буусан байна. Энэ маань болохоор анод энэ болохоор катод. Тэгээ ингээд хоёр анодын дунд катод сууж байгаа. За тэгээд одоо үндсэндээ энэ цэвэр уусамжаа өөрөөр засгийн агуулга өндөртөө электрлийг дуусандаа гэсэн. За засгийн агуулга нь анхдах засгийн агуулгууд 0.1 23% засгийн агуулгатай ийм өдрийг бол маш зөөж авчихсан байж байгаа. За зөөх дараагийн нэг шалтгаан нь болохоор яг гэвэл энэ манай овоолго маань хамгийн цаатлын захтай байсан өдрийг бид нааш нь зөөж авчираад энчээ уусгаж явуулсан. Яг тэр цаана байгаа байран дээр нь хэрэг уусгаж явуулах юм бол цаашаа нэг эрдэнэ талбаараа бас эрдэнэ манай хоёрын одоо овоолго маань ингээд хоорондоо хил залгаа байдаг учраас манай өгсөн уусгалт маань эрдэнэний тал руу гарчих гэсэн учраас бас одоо хөдрээр нааш нь зөөгөөд ингээд ичээнэ гэж байгаа гэсэн. Ингээд цаанаас нь мөн энэ хаа саундтраа нууцны шингүүдийг ичээнээс ханаад за энэ бол автосистем ноцоосуудаа бүгд нь одоо энэ салсаас өдөртөө ингээд үйл ажиллагаа ичээн салж байгаа. За энэ оролцоо гаргахад нэг байр байсан шүү дээ. Тэр дотор байгаа ноцоос шийдэл одоо ичээн гэх юм бол ичээнээс бид нэр ноцоос уусгахын юм та хасаах одоо бүх үйлдэлээр хийж байгаа. Автомат системтэй гэсэн үг. Тэгээ мөн дээрээс нь одоо энэ хяналтын камерын системээр бол хянж байгаа. За энэ цэг дотор маань өөрөө одоо органик бодис буюу одоо шатанхай юм бодис байдаг. Та юу нэг хабын юм дээр үйлчилсэн керосин өндөр шатанхай учраас галын систем бас маш өндөр бүрэн автомат юм галын систем байдаг. За мөн одоо галын дулааны камераар одоо энэ үйлдвэрийн үйл ажиллагаанаас гээд гол цэгүүдээ 2 цэг хянаад явж байгаа. Ирсэн байж байна. За энэ чинь ямар процесс явуулж байна гэхээр үндсэндээ богино тавцандаа хэлэх юм бол уусанд хөдөлгөх төсвийг шингэн төлөв шилжүүлээд за ингээд сонгомдоор одоо эцсийн бүтээгдэхүүн буюу эцсийн сонгон гаргаж одоо авсан байдал бол энэ чинь харагдаж байна. 50 ширхэг электролизийн баан дотор нь 54 ширхэг катод 55 ширхэг анод ингээд байгаа. За анод катод ингээд дотроо бол баан дотроо бол ингээд сөөлжсөн байдалтай. За үндсэндээ бол катод руу одоо нэмэгц зэнэгтэй цэсийн шилжээд суугаад одоо цахилгаан гүйдэхэд катод дээр нэмэгц зэнэгтэй цэсийн суун гэсэн. 7 хоног үндсэндээ урагч. Одоо өнөөдөр бид энэ цэсийг хуулаад хураагаад авдаа гэж бодоход хоосын катодоо электролизийн баандаа хийгээд 9 хоног тэр дотор ургуулж ин гэсэн. 9 хоногийн дараа одоо гаргаж ирээд хураахад одоо яг энэ гараад ирсэн байгаа. Энэ эцсийн бүтээгдэхүүн маань буюу 5-9 сарцтай
Тэсэм маань бол гарч иж байна гэж ойлгож байна. Хоногт бол 21-ээс нэг 25 тонныг бол одоогийн байдлаар за ингээд авчих тий. 2 тонноор нь багцлаад одоо энэ ч бол ингээд боо. За энэчнээс нь одоо дээж боодлуулнаас дээж авч байгаа. За тэгээд дээж байгаа одоо шинжилгээ хийгээд за үндсэндээ манай одоо тэсэм маань 5-9 сарцаа буюу одоо цэвэрлэлт нь тэр байна гэдгийг гадны байгууллага руу явуулаад ингээд шалгуулад баталгаажуулаад за тэгээд үндсэндээ цаашаа гадаашаа одоо экспортлоод ингэж явж байгаа. Энэ нэг тэгээ Монгол лаборатори байгаа давхар одоо гадаашнаас явуулах гэсэн. энэ үнийг 99,000-ны 99. Тий зөв. Тий. Манай үйлдвэр үндсэндээ ашиглалтанд орсноос хойш одоо 14 оноос хойш нэг за 16 оноос хойш үндсэндээ цэсийн чанарыг огт алдаагүй яг одоо 5-9 сарцтай цэсийн хэмжээ үйлдвэрлэж явж байна. Нэг экспортын хэмжээ хэдвэ? Одоогийн байдлаар бол 100 орчим мянган тонн цэсийг бол үйлдвэрлэсэн явж байгаа. Энэ жилийн төлөвлөгөө бол 5,000 байгаа. Манай үйлдвэрийн хүчин чадал бол 10,000 тонны хүчин чадалтай. Гэхдээ одоо нэг хөдрийн нөөц маань дуусч байгаа учраас бүтээгдэхүүн үйлдвэрлэл маань дагаад бууж байна гэсэн. Тэгээ энэ жилийн төлөвлөгөө бол 6,000 тонныг бол энэ жилийн төлөвлөгөө 6,000 тонн. 2024 онд бол 5,000 гаруй тонныг үйлдвэрлэсэн. За нэг засгийн газрын шийдвэрээр үйлдвэр зогсоосон холбоотой бүтээгдэхүүн үйлдвэрлэл буусан байна. Хамгийн өндөртөө хэдэн мянган тонн? Хамгийн өндөртөө бол 12,000 тонныг үйлдвэрлэжсэн. За тэр бол нэг 16 17 оноод тэмдэг байдлаар. Тухайн үед бол үйлдвэр дэмж ажилтнанд ороод удаагүй агуулга маань өндөрөөс учраас тэгж үйлдвэр. Ковидын жил ер нь буурсан уу? Ковидын жил бол буугаагүй. Ихэд байгаа. Энэ маань болохоор анаад энэ болохоор катод. Тэгээд хоёр анаадын дунд катод сууж байгаа. За тэгээд одоо үндсэндээ энэ цэвэр уусамж маань өөрөөр цэсийн агуулга өндөртөө электрлийг уусамдаа гэсэн. За энэ уусмад энэ баан дундуур ингээд дамжин өнгөрөхдөө цэсээ цахилгаан тусламжтай катод руу шилжүүлж гисэн. Энд ч одоогийн байдлаар 16,000 ампер гүйтлийг бол энэ катод дундуур гүйтгэж байна. За тэгээд уусмад дотор байгаа шингэн төлөвт байгаа цэс маань цахилгаан гүйтгэлийн тусламжтайгаар катод руугаа одоо ингээд суулгаж байна. За тэгээд 9 хоног ингээд ургуулсны дараа бол саяны хураасан цэс маань гарч ирж байна. Одоо сууж байгаа процесс маань одоо энэ ч байж байна. За иймэрхүү байдалтай ингээд хараа хов хоосыг хийсний дараа одоо энэ одоо хэд хоног ургацсан байгаа гэсэн. Ингээд ургасаар байгаад зузаараад саяны хураалт бол хийж байна гэсэн. 9 хоног одоо энэ хураас. Тий 9 хоног одоо энэ ингээд суулгаж ийн гэсэн. Тэгээд тэрний дараагаар хураахад бэлэн болж байна. 3-5 мм-ийн. Энэ баян дотор нь ямар бодис байгаа гинэ? Энэ дотор одоо электрлээд уусам энэ дотор бол үндсэндээ 4-5 төрлийн 3 төрлийн одоо уусамтай. Юу байгаа? Кобальт байгаа, холоор байгаа, хөхрийн хүчил байгаа. За ийм одоо уусам байгаа. Цэсийн агуулга нь бол үндсэндээ 35 г литртэй цэсийн агуулгатай. Хүчлийн агуулга нь 180 г литр хүчлийн агуулгатай. За ийм уусам бол энэ дондор үйлдвэрлэж байна гэсэн. 3 сая мод тарина гэдэг үйл хүлээсэн. Тэрний өрөөнд байгуулагдсан компани 22 онд байгуулагдсан. 22 онд байгуулагдаад одоо 3 жил болж байна. Та хэд нааш хэрэгтэй ийшээ баруун руугаа харсан уу? Одоо буцалтаа зүүн тал руугаа харж үзээ. Зүүн талд бид нар ойж үлдсэн талбай дээрээ өвлийн арчилгаа хийсэн байгаа. Тэр нь та нарт харагдах ёстой. Тэрний үйл ажиллагааны хувьд зогсохгүй бид нар явж байгаа. Одоо талбай дээр 6 хүн ажиллаж байна. Ухааны байгаль орчны газраас зааж өгсөн газар бид нар өөрсдийнхөө тавьцыг ойжуулаад за тэгээд байгаль орчноос ингээ хяналт тавиад энэ гурвалсан гэрээ өгдөг. Тэр гэрээнийхээ хүрээнд байгаль орчин акт зурж өгөөд тэгээд тэрийг нь арчдагт тэрний дагуу хөрөнгө оруулалтаа хийдэг. Юуны хувьд бол газрын хувьд бол бас жоохон асуудал байгааг л байгаа. За манайх одоо нийтдээ 6 газрыг тавьж хийсэн байна. Тэгээд яг нэг хэсэг нь бол одоо ийшээ одоо яг тавьж зүй тавьж. Одоо яг ингээд өөрсдөө нийлүүлж Тэгээ өөрсдөө одоо бид энэ ингээд түрээс нь үргэлжлүүлээд тэгээд энийг тарьж болгож байгаа. Ойжуулж байгаа. Тэгээд одоо нөгөө шал хагас үед нь ойд аваач ойжуулдаг байна.
Тэгээд бидний бас нэг онцлог юу гэхээр бид нар үрнээс нь эхлүүлээд бойжуулаад, тарьц олгоод, ойжуулсны дараа ч гэсэн бид нар арчилгаа хийдэг. Одоо энэ нөхцөлч ингээд томроод шар хангаад үед бид нар ойрогоо аваад суулгаад тэгээд тэрийг арчилдаг. Дахиад цаашаа багтаа 3 жил бид нар арчилдаг шүү дээ. Энэ мэдээж яг бол бид нар арчлаад нөгөө ойд тарих хэмжээний одоо бий болох хэрэгтэй тийм. Засаа хүлэмжийн үрсгээ бид нар үзсэн бол одоо гадаадтай үрсгээ тэр байна. Энэ болохоор манай бойжуулалтын талбай. Хүлэмжээсээ бид нар гаргаад энд одоо нөгөө хүлэмжийн одоо байгальтаа одоо дасах процесс нь явж байгаа. Тэгээд илүү хүч авах илүү өндөр болох тэр процессын бойжуулалтын талбайд хийж байгаа. Одоо юу ч бүгд шишгэрээ гараад ингээд эндээ бас дахиад бойжогддог байна. Энийний дараа ойжуулт руу явах юм. Бүх одоо эдгээр бүх услаанууд нь бүгдээр автомат очсон байж байгаа шууд зондоо тэр энэ одоо энэ бойжуулсан энэ нөхцөлөөсөө бид тариал эхэлнэ. Одоо энэ бортогтой мод шүү дээ тийм. Бортогтой мод чинь яагаад бид нар бортголж байгаа вэ гэхээр ямар ч үед тарих боломжтой тийм нөхцөлөөр хангахын тулд бортголоо тарьж байна. За ил үндэстэй бол бид нар зөвхөн 5 сар 10 сард л тарих юм. Тэгэхээр бид нар 314 модыг хайш тарина гэсэн үг. Одоо аль ч нөхцөл тарихын тулд бортголж байна. Хэрвээ бид нар бортголохгүй бол зөвхөн тэр 2 сард 300 мянган модыг яагаад ч барахгүй байхгүй. Тэгэхээр модныхоо тарьцын тодорхой хувийг бид нар бортголж бэлдэж зуны турш тарих нөхцөлийг бүрдүүлж байгаа. 300 модоо ер нь хэдэн жилийн хугацаанд тарина гэж төлөвлөсөн байна. Ер нь 10 жилийн төсөл гэж үзэж байгаа шүү дээ. 300 модыг 10 жилийн хугацаанд тарина. Гэхдээ хэдийгээр бид нар 10 жилийн хугацаанд тарьсан ч гэсэн тэгээд нөгөө цаашаа бас 3 жил арчлах хэрэгтэй. Ингээд төсөл бол үргэлжлэх нь үргэлжлэхээр байна.